Сайн байцгаана уу эрх мөндөд үзэгчдээ. Ингээ та бүхэндээ XTV студиэс шинэ жилийн баяр төрүүлсэн баярын тусгай дугаар маань Sky Shopping Center-ийн өмнөөс эхэлж байна. Вау! За ингээд манай өнөөдрийн тусгай дугаарыг хадтай оролцогчийг бид Sky Tour сонгох юм аа. Вау! За ингээд өнөөдрийн хадтай оролцогчийг сонгоцгоё. Вау! Утлаамаар байна шүү дээ. Юу ч өдөрж байгаа яа, юу ч авсангүй шүү дээ. Жаг юм. Одоо зөв гутлаамаар тор аваа тэгэл юм өгөхөө. Таны жоо хэдээд хэлдэв сүр. Эхлээд юм аваа тэгээ тор аваа тийш шүү. Аваа дээр гутлмууд тор аваа. Юм хэдий л да. За дараа нь тий, дараа нь тий. Вау! За тэгэхээр ирэх юм үү гэжтэй. Ингээд өнөөдрийнхээ аста оролцогчийг сонгохоор залуучуудын чөлөөт стилийн хувцсны Липако Америк Билиовстэй тасгах руу орцгоё. За. За. Саманута. Сайн байна. Бид нар ВАМ нэвтрүүлгийн шинэ жилийн баяр зориулсан тусгай дугаараас явж байгаа юм аа. Та ингэж өнөөдөр манай нэвтрүүлэгт оролцох зав байгаа юу? Ямар нэвтрүүлэг гинэ? ВАМ нэвтрүүлэг. Вау. Тэгээ бид бол арчилсан нэвтрүүлэг шүү дээ. Хоол өгдөг нэвтрүүлэг үү? Тийм ээ, тийм үгэн. Тийм ээ. Одоо ингэ шууд явж таагаа. Болно үү? Тийм ээ. Би энэ хөдөө явж байгаа. Гэхдээ манай нэвтрүүлгийн бас нэг дотоод журам байдаг л да. Юу ч нэг л астан. Тэгээ нэг л хүн оролцсон. Орой, би энэ хүнийг зохицуулаатай заая. Би тэг илүү бид ганцаар байна шүү. За, тэгээ чигээ. Болон бол. Одоо бид та нар бид наа бидээ яачир заая. За. Одоо бид. Ирэх юм үтгчтэй. Ингээд өнөөдрийнхөө оролцогчийг зөмөрөө Липако Билиовстэй тасгаас. Баяжаа. Бид явчараа. За. Липако Билиовстэй тасгаас. Сонгодоо. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийнхаа зочин оролцогч нарыг уулзуулахар бид модерн намац мэх энэ хүн сайхан ресторанны өмнө хөрөлдсөн ирчээд байна. Вау! Эрхэм үзэгчдээ яагаад өнөөдрийнхөө зочин өвлийн өвгнөөр хувцсан бэ гэвэл хитгэн мужийн дараа он солигдож 2005 он айлсныг ирчихэж байгаа учраас бид өнөөдрийнхөө зочин өвлийн өвгөн аваар хувцсан юм аа. Вау! Яа! За ингэж бүгдээрээ ресторан руу орцгоё. Орцгоё. Хөө яач гараач. Уу лаг. Үчи юу өмсөв? Би чи бүр араас чинь дохоод хийдээд гашчихад байгаа. За за ах хөөрцнө. За орцгоё. Нэвтрүүлэг өргөжлөө. Ор. Уу ана хоёр. Баяж байна. Ана чирээд. Яа манай алдартан маань таа чи сууж байгаа шүү те. Яа. Эх мөдөг штэ. Манай нэвтрүүлгийн хамгийн оргил үе болох зочин оролцогч хоёр маань уулзахд бэлэн боллоо. Энэ бол гайхамшигтай өчрөл. Энэ бол гайхамшигтай мөч. Энэ бол гайхамшигтай уулзалт. Тийм ээ, ингээд оролцогч алдартам хоёрыгоо одоо уулзуулъя. 3 2 1 0 Вау! Энэ хүн юм уу? Энэ манай зочин. Аа, сайн байна. Сайн. Бид таныг ойлгож байгаа нь таавас жоохон тулгамдаа сандраад байгаа юм шиг байна, тийм ээ? Та сайн хар та. Манай зочин. Вау! Энд яах вэ? Ойго та уучлаа та юу хийдэг юм бэ?
Гэтчин түүхэн кинонд нилээ хэдэн дүр үтээсэн. Мэдж байгаа юм. Гэж хүн зайлшгүй байгаа. Та ямар кинонд тоглосон юм бэ? Яа мантгай. Та мантгай тоглосон юм уу? Хүн ярих юм ээ. Та хиний дүр тоглосон юм? Яагав? Нэг жий батлаг юм ди. Гэтээ суулц явдггүй юу? Нэг баатар. Нэг том баатар. За одоо санджинаа. Тий. Гэтээ суулцсан байл ч. Одоо санджинаа. Сайн тань. За мөнх тэнгэрийн дор өвчин дорыг үзв. Мөнх тэнгэрийн өвчин дор чинь сайн ний тухай кино юу? Бас тоглосон шүү дээ. Тэр шүү дээ. Бас тэрэн дээр тоглосон юм уу? Яг хүүхэд. Та хиний дээр тоглосон юм? Та арай Чингис хааны дээр тоглосон юм шүү дээ. Байлдааны хэсэг гардаг юу? Байлдаан гараад. Банх байлдаан гардаг юм шүү дээ. Санцараа гэж мартав тий. Нэг 2 дугаар ангидээ төгсгөлдөө нэг унаг ингээл тахваад л. Баах уу. Цаан дунд ингээд. Өө тий. Тэрийг баатраа хамда жад яцаг жий. Тийм шүү дээ. Дээшиг харсан гэж жад болсон. Одоо санаж байна уу? Мэдж байгаа хөө. Оо тийм нэг баатар хамда жад болсон хэвчээ. Тэр хай юм уу? Тэний цаатлын ягаад нэг баатар. Оо. Баатар бодо цаашаараа хөвчсөн байсан байх л та тий. Тийм. Тэгээд би анхаарахгүй байх л та. Хаттай гоё хөвчтэй нэ цаашаараа. Гоё хөвч байгаа юм чи тий. За одоо таньж байгаа үст. Тас авч үзээ. Таньж байгаа. Би хүн юу болох вэ яа. Дайсыг зүгтэг үдсэн бид ээ. Та тоглосон юм уу? Тийхгүй бас байлдахгүй юм тийм юм. Яга нэг хаалт толгоо толгоогоо цагаан даваагаар ачаад хаяад яваадгүй юм. Та тэр гэж юу? Ишээ. Сэлэмтэйгээр орж гараад байдгүй юу? Тад ямар гэнэ тоглоно? Аа одоо одоо манайх чи Японд амтарч Чингис хаан их чуга сургалтай байна. Тийм. Одоо энэ Эрдэнэ болгонгоо модон шанаа гэдэг кино их чуга сургалтай орчтой. Та орно тий. Оо дандаа гэрэмний хийж дандаа баатар. Ер нь бол дандаа баатар. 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 Харуулж өгч байгаа баатар, завчулж өгч байгаа баатар. Тэгэл тэлүүлж өгч байгаа баатар, хонгор азардуулж байгаа баатар. Ер нь л тийм гатуу дандаа том том баатарууд их. Баатар юу юм бэ? Оо дандаа баатар. Баатар бай, баатар гэдэг нь зүгээр нэг орой биш шүү дээ. Хин хар наран туул зах дээр орж өгөхөд ямар үлдэх вэ? Бэ. Аа сайн байна уу? Сайн байна уу? За сайн байна. Энэ танд яах вэ? Энэ найз нэг аа. Тэгээд цуг явж байгаа юм шиг хөдөлнөөс ирсэн. Орхиод ирсэн. Бас болоод ирсэн. Танд яах вэ баатар? Зэ. Юу нь бол та нар юу сайхан хоолтой газар байна шүү дээ. Баатар хүн зөв байнга идэж байгаа. Тэ одоо энэ цаглын тоглоход үрдээ төгрүүлж байгаа. Бүтэн ахуй. Цагаар битий хөөр. Бэйнд битий өөрчлөхий. Дүд амны хаарцанд битий өөрчлөхий. Байнга загж байгаа. Ер нь жижиг хүний би царай гэдэг өөр юм гэдэг. Харуулаад хүн доктор баатарын хаарц. Тэр нүгэлтэй том ах хаарц. Мөн хүнтэй ажиллана. Ой. Энэ яа юм уу яаж юм уцвэ? Тийм ээ. Им уу гэж юм үздэггүй. Аа. Хизэнэс кинонд орох гэж байна да. Одоо нэг мөнгө төгний асуулт хийж өгдөө. Оо, царай. Оо, завчаад. Японд ах уу, энд ах уу? Зураг авах таа. Зүгээр. Юм аад юм. Бас авах гэж байгаа шүү дээ. Бас тоо заагаа байна. Энэ хөтөлбөрийн мэдээ лээ. Одоо манай энэ сүүлийн хэдэн үеийн баатруудтай кино бол ирэхгүй. Баатарт нь тоглох уудахгүй надад зүгээр. Би ч одоо метр талтай юм байна. Яг баатар тоглоод ирэхээр 2 метр болчихсон шиг. Тэгээд баатар хуцаа өмсгөр төч би аа. Томроод авчихсан. Та ч одоо метр 70 орчих юм шүү дээ. Тийм шүү дээ. Тэгвэл тэгэл би ч дэлгэцэн дээр тэр 35 ягаар өнө миний дөө. Аха. За бас. За бас. Бас юм уу юм уу ч юм. Чи яаж гэнэ? Би дөө би тэнд аа юм уу гэж өнөх. Бас гоч. Ой. Ladies and gentlemen. Эх мүтгчтэй. XTV-гээс та бүхэндээ зориулсан бэлтгэсэн вам нэвтрүүлэг маань үгээр өндөрлөж байна. Эх мүтгчтэй ингээ дараагийн дугаар үзэл төр баяртай. Та бүхэндээ шинэ жилийн мэндийг хүргэе. Вау!